Samsung ce nu, drag? Samsung Bine, ce na? Samsung ce nu, drag? Samsung ce na, her? Mini, nici minut, nici musul ce era, dar bine. Să, minut, ce ne rugă? Nici te sot, n-am să am dragă, nici go, hutor, nu tin. Я сонгоё энэ онцгой цагта эрүүл мэндийн байгууллагуудын ажилтнуудыг вакцинжуулах асуудлыг яахан найшлуулж одоо болохгүй. Ялангуяа энэ ногоон бүс гэж байгаа аймагуудыг бол итгэн баг вакцинжуулаад ахлаа тогтоож өгөх. Таны мэдээлэлээс бол 5 сар гэдэг юм. Энэ ч бас хугацаа алдаад орон нутгад бас талдар удаа бас түгэх тийм нөхцөл боломж үү авчих юм дий. Энэ дээр одоо бас тий боломж байна уу юу? Хоёр дахь асуудал нь бид чинь онцгой комиссийн шийдвэрийг дагаад хоёр удаа хатуу хөлөөрө тогтоолоо. Нэг нь оны эцсээ, нэг нь оны ихэр. Тэгээ н хатуу хөл хорооны чинь дараагаа тэгээд энэ халдварын голомт чинь дэгдэлт нь асрыг одоо нэмэгдчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо бид юун дээр одоо алдаад байна вэ гэж тав хүн дүгнж байгаа юм байна. Ер нь хатуу хөл өрөө тогтоох юм бол залгаад ямар одоо бас халдвар дэгдээхгүй харах хэмжээ авах уу? Ялангуяа хатуу хөл өрөө тогтоож байгаа нөхцөлд бол зайлшгүй л одоо энэ вакцинжуултыг хийгээд гарахгүй бол цаашдаа ингэ хичнээн хөл өрөө тогтоогоч гэсэн халдвар чинь бол дэгдэлт намдахгүй нэгдэн харуулад байна л да. Тэгэхээр тав хүн энэ дээр ямар одоо үнэлт өгч байгаа юм? Саяны аюулсаахан дарга гэдэг яриад байгаа сая одоо хатуу хөлөрийн дараа тэр өдөрүүлчлэгийн эдрэгш гэсэн нээдэг нь бол бас л алдаа болцдог шүү дээ. Онцгой комиссийн шийдвэрээр хийж байгаа шүү дээ. Яагаад одоо ингэдэг бол ийм бас нэг огцом одоо шийдвэрд гаргаад ингэж байгаа юм бэ гэдэг. Цаашдаа одоо бас энэ дээр дүнэлт хийгээд хөлөрөө тогтоовол цаашдаа залгуулаа ямар одоо арга хэмжээ авах уу? Дэгдлтийг намжаах хэсэхгүй одоо байх арга хэмжээ авах уу? Эдрэг дүнэлтээсээ давхар одоо бодож үе шаттайгаар энэ бизнесийн үйл ажиллагааг одоо бас нээх гэдэг ялангуяа дэ соёл урлаг муур гэж яхан хожуу одоо нээхэд иймнүүд байсан л бид бас яхан ингээд алдаа л багч шиг байх. Энэ дээр нь та нарын хатуу бас нэг дүнэлт хийгээд бас цаашдын юм нэг юм бас сургамж авах юм бодгомоор байна. Хоёр дахь асуудлын сон Баянзүг дүүргийн 26 дугаар хорой 20-20-оор нь одоо өчигдөр өглөө босоод ирэх нь ингээд хоцчлоо л доо. Тэгээ өрчөж одоо ягаад одоо мэддэгдэггүй мэддэгтгэлээр одоо зарим усууд нь бас ийшээ нүүлгэн шилжүүлж мэдүүлж юм болдог гэдэг үү. Сонин сэний ямаарэл ингээд дүүргийн удирдлага гэдэг чинь ингээд ийм одоо бас арга хэмжээ авч болж байгаа юм. Одоо ингээд хороогоор нь хорж байгаа бол нийгмсэн одоо хорсныхаа дараагаар ямар одоо шийдвэрт арга хэмжээ авах юм. Хорсон бол одоо энэ хорогоо 100% одоо вакцинч бол гарах хэмжээ авахгүй бол 20-д тэгээ 5 хоногийн дараа 20-д тавигдна. Дахиад надад одоо халдвар шиг голомт нэмэгдэж штеп. Ингээд 20-ийн тэгээд одоо өрхийн одоо нэг шинжилгээ авсан өчигдөр одоо ингээд 26 дараа 20 хорсон ингээд өөрх болон дахиад шинжилгээ амруулж байгаа юм байна. Шинжилгээ авах ямар ч өрдөн гарахгүй штэ залгуулаад арах хэмжээ авахгүй л ам сайхан дараа. Тэгээд шинжилгээч нь ихэл бол 3 хоногт хүчнтэй байдаг гэж таавах ярих юм. Тэгээд 20-д шинжилгээ аваад тэгээд залгуулаад халдварыг одоо дэгдээхгүй харах хэмжээ авахгүй бол нас ямар ч өрдөнгөө одоо олоох юм. Ингээд хороогоор нь биш орцоор нь байраар нь одоо хөл хорио одоо тогтоож болдохгүй юм уу? Ийм юмныг бас цаашаа бас бид одоо бас бодмоор байна гэсэн юм гурван асуулт байна. За, шатар сайд хариуллаа. За, хатуу хөл өрөөний дараа бид эрслийн дөрвөн зэрэглэлийг хэрэгжүүлнэ гэж танилцуулсан шийдвэрсэн. Шард төрсөнд байна. Тэнт бол бүх үйл ажиллагаа хэвээ явна. Хэрвээ эрсдэл үүсвэл олбор шаарлуу орно. Тэнт тодорхой хэмжээний үйлчлэгэнүүд хязгаарлагдана. А хэрвээ эрсдэл байвал улаан руу орно гэж иргэдэд бүгд нь ойлгомжтой байх үднээс асуултуудаа төлөвлөж тодорхойлж зорьсон. Тэр хүрээнд өнөөдөр бид шар дээр байх нь эрсдэлтэй байсан учраас улбар шар руу шилжүүлсэн 3 дугаар зэрэглэл лөө. А хэрвээ бид энэ дээр халдварынхаа эрсдлийг багсгах чадвал буцаа шар руугаа хэрвээ эрсдэл өндөр байх юм бол улаан руу орохоос өөр аргагүй болно. Хэрвээ халдварын та улам одоо тасралтгүй нэмэгдээд байвал. За улаан руу орохгүй тулд бид одоо хаана одоо хамтарч хичээж ажиллах шаардлага байна гэдэг хэлээд байгаа. Би энэ бол 3 сая хүн амийн хамтын одоо хариуцлага. Хамтын одоо зохион байгуулалт оролцооны асуудал гэж. Хоёрдугаарт нь хатуу хөл өрөөний дараа ямар арга хэмжээ авч байгаа хэсэгчлсэн гэдэг. Хэсэгчлж хөл өрөө тогтоож байгаа газрууд дээр аймагч ба төвдч ба бид шинжилгээгээ авна. За тэгээд халдвар гутал хариуцлага хийнэ. Вакцинжуулт хийгдээд явна. Өөрөөр хэлэх юм бол 26 дугаар хороон дээр энэ гурван ажил зэрэг хийгдэж явж байгаа. Өчигдөр өнөөдөр шинжилгээг нь авсан маргааш хариу нь гарахад зөвөөд вакцины одоо хамрагдуулалт эхлэн. За ингэж хэсэгчлсэн газруудаараа явж байгаа. Өдөө орон нутгийн иргэд вакциныг хамруулах асуудал эмч одоо эмнэлгийн ажилтан голомтд ажиллаж байгаа хүмүүсээ вакцинжуулах ажил өдөө орон нутгийн зэрэг явж байгаа. Өнөөдөр ихэд Өмнө Говь аймагт вакцинжуулалт явагдаж байна. За хил орчим бусад тасралтгүй үйл ажиллагаа явуулах үйлдвэрлэл үйлчлэгээний байгууллагууд байнгын нийгмийн харилцаанд орж идэг хүмүүсгээд
ингээд төлөвлөгөөний дагуу эрүүл мэндийн яамнаас зохион байгуулж ажиллаж байгаа. За юун дээр баян зүрх дүрэг дээр холбоотой хариулцсан үү те дахиад хариулах уу? Нэг минут нэмээд үгээ. Энэ асуулт нь үлдчихлээ. Чин зөрг гүшүүний асуултанд гүйцэж хариуллаа. За тэр баян зүрх дүргийн 26 дугаар хороо сая бий хэлсэн. Ер нь бол тэр урьдчилж мэддэхгүйгээр ямар нэгэн учир битүүлгээр хүл хорой тогтоодог асуудал цаашд байх хэрэггүй гэж өмнө нь ч одоо яг л ийм байр суурьтай бид шийдвэрээ гаргаж явж байгаа. За харин ойлголцлын зөрүүнүүд, хэрэгжилтийн хангалтууд харьцангуй одоо алдаатай эсвэл зөрүүтэй явж байгаа асуудал байна. Тэгээ энэ дээр цаашид анхаарч ажиллана. Нийслэл дүүрэг аймаг орон нутгийн удирдлагууд ч бас зүрэг даалгаврын өгч байгаа. Ямар нэгэн байдлаар ил тод ус асуудал байж болохгүй гэж. За 26 дугаар хороон дээр хэрвээ шинжилгээний хариу нь одоо маргааш бүрэн дуусах юм бол вакцин жуулч шууд давхар хийгдээд явна. Энэ гурван ажил хийгдэж байгаа ялгаагүй хэсэгжилж орой тогтоосон газруудад. Тийм учраас иргэд маань бас одоо шинжилгээнд идэвхтэй хамрагдаж байна. Залгуулаад вакциндээ орох ёстой. Тэр хооронд бүх одоо орон сууц удамж талбайд ариутгал алдар гүйцэтгэлийн ажил хийгдэж байгаа. За Энх баяр гүшүү асуулт асууя. За, өчигдөр бол энэ